арай минь за тэгээд тайвгүй имбичлийг үзээд гинт цочирдож айв. Ягаад гэвэл ингээд нүүрэндээ маск тавьчихсан чинь энэ нөгөө нэг гэрэлтүүлгээсэн болоод бүр ингээ харанхуй айгүй эвгүй ингээд бүр тэ харагдаж байна. Тэгээд гэтээ хамгийн гоё нь болохоор би энэ одоо tiny house дотор ганцаархнаа ингээд байж гэн. Тэгээд энэ төрсөмжөө бичих гээд бас бичлэгээ хасаачлаа. Ягаад вэ гэвэл би ингээд ягаад ч юм битгүй ойрын үед ийм гоё мэдрэмж гэж айгүйх батсан. Тэр нь юу вэ гэвэл яг ингээ ганцаараа нам гүм орчин тэгээд дээрэс нь ингээ чимээгүйхэн тэмдэглэлээ хөтлөнгөө тэ юмнуудаа бэлдээд төлөвлөөд ингээд тех юмсан гэд ингээ бодож исэн гэсэн чинь тэр нь өнөөдөр ээж таарлаа. Айгуу гоё. Тэгээд хамгийн гоё нь ганцаараа ингээд унтчихээн. Тэгээд ингээ харах юм бол айгуу эвгүй зай ингээ хаав харахгүй. Тэгэл ингээл харангуут нам гүм ч юм уу айгуу хол ингээд бусад бүх одоо юунуудаасаа гэсэн үг хол байдаг байхгүй. Тэгээ гэхдээ надад энэ айгуу таалагдчихээн гоё байна. Тэгээд ийм гоё ном гүм орчинд ингээд бүх юмнуудаа гоё төлөвлөлөөд унтчихээн. Тэгвэл цаг нүүр амаа цэвэрлж дуусчаад тэгээд одоо яг унтах бэлтгэлээ хийгээд нүүрэндээ маска тавиад байж байна. Иймэрхүү байна. Тэгээд дөнгөж сая ерөнхийдөө бол тэмдэглэлээ хөтөлж дуусчаад тэгээд одоо яг бас нэг төлөвлөх юмнууд байгаа. Тэдрийгээ жаахан бодож төлөвлөөд ганцаараа гоё чийлэрч жагаад тэгээд гоё унтандаа гэж бодож जैन. Тэгээд та нар маань ч гэсэндээ гоё ингээд ганцаархнаа нам гүм орчинд ингээд тий ингээд бас гоё цагийг гаргадаг байгаараа өөртөө. Би энийг аягүй хэлдэгтэй өөртөөгөө болцох гээд тэгэнгүүт энэ болохоор бүр өөртөө болцох цаашаа байхгүй юу гэвэл ганцаархнаа ийм нам гүм орчинд зүгээр л ийм орчин тойрныг ажиглаж тэгээд дуу чимээг сонсож гэх юм уу те ингээ харах юм бол амар эвгүй. Гэхдээ тэгсэн ч гэсэндээ яг би гэх юм нэ эвгүй ингэж байдаа саяраа ч тэр ч яах вэ. Тэгээд хамгийн гол нь зүгээр л яг энэ мэдрэмжийг ингээ мэдрээ гэж утсан. Яагаад вэ гэх юм бол би цаашдаа айгүй олон газруудаар аялж явна гэж төлөвлөд байгаа. Тэгээд тийм болохоор зэрэг маш хэрэгтэй учраас ингээд ганцаараа босхонж байгаа. Тэгээд мэдээж хүмүүсийн хувьд ингээд жоохон санаа зовоо те ганцаараа яаж унах юм бэ ингээд зүгээрөө яана гэл ингэсэн. Гэхдээ миний хувьд бол окей чадан зүгээрээ би яахгүй байна гэж те. Тэгээ ингээд унтахаар шийдээд унтж байгаа. Тэгээд тийм болохоор ямар ч тач ингээд цаашдаа яагаад гэхээр угаасаа цаашдаа ингээд соло аялна те. Тэгэхээр соло аяллаа одоо юу гэх юм бэ яг нэг аялалтаа бэлтэж байгаа гэсэн үг. Тэгэхээр яг иймэрхүү байдлуудаар тэгээд ийм байдлаар ингээд өөрийгөө одоо тасгалжуулж байна. Тэг ямар ч гэсэн өнөөдөр айгүй гоё өдөр байлаа. Маш олон ингээд хүмүүстэй танилцсан шинээр тэгээд маш гоё цагууд байлаа. Тэгээд ийм байна. Одоо тэгээд утахгүй гоё унтчих юм байна. Одоо 12 болох чинь баг. Тэгээд би юмнуудаа биччихээд унтлаа. Тэгээд та бүхэн маань ч гэсэн сайхан амраарай. Тэгээд өөртөөгөө гоё цаг гаргаарай гэж хүсэж байна. Баяртай сайхан амарцгаарай.